Алтан шаргал намрын өдрийн мэндийг хүргэе. Ингээд бид хүн ээлж төсөөрөө шинэ дугаараа бичгээд бэлэн боллоо. Манай студид Оросын албаны Бороод улсын гавьяад бас Стас Солийн тэргүүний ажилтан амархан хүрэлцэн ирсэн байна. Стаг ихгүй сте. Ам доллар моллар гэж ярьдаг шиг тэхгүй штэ. Тийм би бас өөрөөсөө болохоор тэгэл шууд яцсан. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Бороод улсын гавьяа жүжигчин. Тийм Монгол улсын засгийн газрын шагналд соёлын тэргүүний ажилтан. Та тойлцсон байна. Хоёулаа тийм. Ямар мундаг хүмүүс байж та яа. Дээрээс нараа өнөөдөр урлагийн ажилтны баяр. Угаах ус мөрөө яах өнөөдөр. Тийм хайрын стаг угаах уу. Охоо. Тийм нэг манай нэвтрүүлэгтээ нөгөө Energy Ghostics гэдэг нөгөө Transfer Factory нэрлэгтэй ийм гоё хүч чадал оруулж байгаа. Тийм үү тий. Ундаа. Самтраа. Жохон дахлаас суулраа жохон онцгой байдаг шүү дээ. Ажил энтертэй юм бол тий. Уучдад аягүй сайхан. Би уцаа нэлчээ 9998 1146 гэсэн утаснаас та энэ хүч чадалтай болохын сайхан ундаг авч ууж байна. Амтай юм байна. Яг. За амаргүй юу вэ? Сонь сайхан хаагуур яваад байна. Америкаар малгай авсан гэсэн үү? Америкээс малгай авлаа. Хит хитэн малгай авлаа. Йоо, тасарчээ. Шил малгай айгуу чухалтай дуудсан. Тийм, шил малгай ерөнхийдөө тийм айгуу дуртай. Ажил сайн тоглолтоо их чинь 26-27-нд юу болж тоглолтоо их тэрнийхээ бэлтгэлтэй орцсон. Тэгээд тоглолтын бэлтгэл хэрвээ сюрприз ямар сюрприз юу бэлдсэн бэ? Тэр яг Америк яриа. Малгай яриа аль дэлгүүрээс авсан. Америк гоё лээ. Америк гоё лээ. Америкт гоё лээ. Америкт очиж монголчуудтайгаа уулзсан. Америкт байгаа монголчууд ер нь гоё уулзсан билээ. Боловсралтай, соёлтой. Тэгэл яг энд байгаанууд нь жоохон онцгой байгаа юм тийм. Сая ихэд намайг энд байгаа нь энэ жоохон онцгой нөгөө. Яг ингээд хүн хүндээ биш те. Мэдээж аль улсад Орос, Монголд хаан ч хамаагүй сайн хүмүүс байгаа, муу хүмүүс байгаа адилхан л гэдэг баг. Сая ихэд намайг сая лифтэнд нэг их ч амар цаг юм чинь. Яагаад? Мэдгүй зүгээр ингээд лифтэнд дээш доош яваад би ингээд нэг давхар суугаад дээш яв буруу газар суугаад тэгээ буцаад ороод гэсэн нөгөө ихчнийг таарлахгүй. Нөгөө чи 9 давхартаа буучаагүй юм байл нөгөө лифтэнд бодолцсон юм уу яасан. Тэгээ би буруугүй шүү дээ тэгсэн нөгөө чи намайг загнаад. Чи яарад байгаа бол би ч гэсэн яарад шүү дээ. Нөгөө лифтэнд би ч нэстэ. Хичээд яасан амар гэсэн чи юу амар ойлоо. Би чи бүр салгалаад гэдэг. Оо яана. Тэгвэл заримдаа нэг тийм өдөр тохиолддог юм те. Ямар амар юм бэ гэж бодогдлоо. Тэгэл яах тий. Тий янз янз л юм их ч ууртай гэсэн. Манай сэл өнөөдөр харин айгүй сайн зантай байх шиг байна тий. Тий их сайхан зантай байна. Та хоёр хоёлаа ийм зангаа зүтсэн юм уу тий? Гоё. Тийм биш үү тэр хоёр. Яа зүг юм бэ? Үгүй энэ миний л зангаа шиг. Чи миний хувцсны өрөөс зангаа мөнгө дуудсан мөгөө? Үгүй би хэзээ чиний авч ирсэн. За. Би хамт амьдэрдэг байсан. Юу яриад та. Хаяа хонноо. За тэрийг яриад яах вэ? За уран бүтээл ярих удаа оруулаа тий. За уран бүтээл ярих. 27 тоглож байгаа юм тий. 26 би балст. Залаа. Цагт. Найз зөвхөн дуулна. Тоглолтын дээр лам балааштай гарч ир намирч дуулна. Өөр балааштай гарч. Амархуу нулимсан барьж ядна. Өвдөг сүгдэн хайртайгаа хүлэн тайзан дээр аавна. Тэгээ. Үдирч догтлондоо алгаа тааш шүглэнэ гэж. Тагстаас ирч бат энд ойлнаа. Хомшоор ингээд дээрээс нь ингээд бороо орно. Тэгэл ингээд сарнааны дэлбээ орно. Ерөөсөл бараг 5D тоглолт болох юм шиг. За шоуны одоо ингээд нууцаас задлагчлаа. Гэтэл микрофон гацсан. Айгу заа тийм бага. Айгу байлаа. За маань сэлээ далбуур тоон дэвтрээ гаргаж ирэл юм асах гай. Тэгэл яг хөө зөндөө олон асуултууд ер нь бэлдсэн байгаа. Манай Монголын урлаг ер нь чамд яг ямар санагддаг вэ? Ер нь юу нэммээр санагддгийг эсвэл дутуу юм нь юу байдгүй эсвэл илүү юм нь те? Бусдын одоо Орсын урлагтай одоо жишвэл те? Манай Монголын рок pop эстрад урлаг ямар харагддаг вэ? Ямар байгаасаа гэж хүсэж байна? Нэг тийм жоохон замбраагүй байдал байгаа юм шиг надад тийм шүү дээ. Ерөөсөн гэж өдөртөж байгаа тийм байхгүй. Ерөнхийдөө хянаж байгаа ямар уран бүтээл гарч байгаа. Уран бүтээлийг ерөнхийдөө хүмүүс одоохондоо жоохон уран бүтээлчтэн ч гэсэн өөрсдөө яг зөв аргыг олж чадаагүй юм шиг санагдав л да Монголдо. Оросд бол аль дээр ингээд хэрвээ ямар ч алдаргүй тийм эхний эхэлж байгаа нэг дуу зохиод хүн дуу зохио тэр дуунд хийд болох юм бол тэр дуу хүмүүд тэр дуунаас мөнгө олж боломж байгаа байхгүй. Монгол бол харамслан тэр боломж нь хэрвээ байдаг бол айгүй хөгжил муутай тийм жижиг юмнууд одоо юу гэдэг нь менежмент организашн талаас Монголын шоу бизнес жоохон тийм их санагддаг. Тэгэхээс гой тал нь юу вэ гэхээр эрх чөлөөтэй. Ямар ч формат гэсэн тэгж хилдэг хүн байхгүй. Залуучууд нь ингээд уран бүтээл хийхэд айгүй чөлөөтэй тий. За Орос шиг тийм их биш. Одоо жишээ нь уран бүтээл хийхэд бол яг ч бизнес болсон.
FM станцад орсон жишээ нэг л зүгээр юунд авчиж дуу шин дуугаа авчиж өгөхөд сарын 100 удаа явуулахад 35 40 мянган доллар нэгчин штэ тий. Жишээ. FM-уд нөө. FM тийм үү. Ямар гоё юм бэ? Тийм үнэтэй байна тий. Тэгэхээр одоо Монгол тийм юм байхгүй жишээ нь тэр монополизм, коррупц гэдэг юм Монголд айгүй байгаа болохоор уран бүтээл хийх боломж нь айгүй залуучууд байгаа байхгүй. Ер нь бол тийм их. Сэлид бол ямар хөө санагдаад байгаа. Манай Монголын урлаг. Хэрэв та нарт толгойлогч, молгойлогч юм чиглүүлэгч, мэглүүч хэрэгтэй юм бол байгаа шүү. Шүү чи манайд орж бол манай тогоонд угаасаа. Тийм чанагдвал чанагдана. Би угаасаа өөр яг энд 6 настайгаас урлагаар явцсан те. Тэгэл яг эстрад Хэдэн настайгаас? 6 настайгаас Хитэ? 6. Секс Секс. Секс. Нааник гэж мэддэггүй бас гэдэг юм байна. За. Тэгээ миний хувьд бол яг хөө тэгээ дуулал 10 хэдэн жил болсон байна нэг мэтгэд тэгээ энэ дундаа угаасаа утгалдаад ингээд хэдэн жил ээ? 15. Ямар ядаргаатай те. Оогдод 10 хэдэн. 16. За. You understand me? Understand. Ер нь бас нэг хөөлөж байх юу байх вэ гэхдээ мэдээж засах юм бол зөндөө олон байгаа. Хичнээн ядуу байгаад хичнээн мөнгөгүй хоолгүй өргөчөндөө мэдгүй сүүгүү те юу гэж байхад пенза сонсоод яаж явах юм бол аз жаргалтай байдаг байхгүй. Тийм үстэй. Би л авдаг гэж жишээ ингээд одоо ингээд номнууд ингээд харахад бол тийм төсөөлд орж ирж байна. Хөгжим бол бүгдийг авах байхгүй. Тэгэхэд харамсалтай нь байхгүй. Тийм ба. Гэтэ бас нэг янз янзын юмд байгаа тий. Бас хайрч аварж болно тий. Гой хайраар жигүүрлж явах юм бол хоол ундгүй ч юм уу яаж бас байж болох тал байдаг тий. Заримдаа. Хүн чинь хайрлаа дурлсан мөртлөө дурлсныхаа дараа бас хөгжим сонсдог шүү дээ. Тий. Хөгжмөөсөө бас айгүй тийм явдаг л да. Тийм болохоор хөгжим яах чарахгүй байх хэрэгтэй. Та хоёр ягаад дээрээ дондор хайр чигээд чөөрөө яагаад байгаа. Чөөрөө алтан намар гэж ирээл юм алтан цамц зомж ирээл хүмүүсийг хаачин болгоод байна шүү дээ. Найз охинтойгоо яаж танилцсан бэ? Тэр хүмүүс асуудгүй эсвэл айгүйх асуудаг асуудаг те. Тэгэхээр ярьдаг ч бас айгүй. Хүмүүс мэдж байгаа юм. Гоёр асуулт та. Яаж гоё? Яаж найр үчээд юм. BAT гэх нэг залуу байдаг мэдгүй те. Тийш тийм. Тий. Тэгээд над руу ярьлаа. Би Москвад байсан. Над руу уцаар залгач. Оо сайн байна ахын дөө гэдэг ингэж хэлж ирдээ тест. Оо сайн ахын дөө ахын нэг кино хийж байгаа. Оо заа гэсэн. Ахын дараа 47 хоног Москвад яваад очив. Хоёлоо уулзъя. Тэгээд яваад ирчих. Яасан гоё Монгол уурансгал Монгол хүнтэй уулзаад Тверская пирамида гэдэг бүр санаж надад пирамида гэдэг кафенд суугаад уулзж байсан чи за кино хийж байгаа Big Fish гэдэг нэртэй. Тэгээд Дашка гэдэг Дашка гэдэг одоо залуучууд нэтэндээ G-Mobile MT-гийн Дашка гэдэг тэр залуу ерөнхий продюсераар найз манай найз хүн тэгээд ингээд гой багаар ажиллая чамаа холдууданд тоглосон. Тэгэхгүй тэр Nokia ямар ч ариун зүйл байхгүй шүү дээ тий би юугаач мэдхгүй тэр ариун зүйл гэдэг бүсгүй байдаг ч юм ариун зүйл гэдэг нэрч байхгүй наа. Тэгэл окей за хизээ сарын дараа Монголд уулзъя. Окей Монголд уулзъя. За уулзлаа. Ирлээ. Хүүтэн байсан. Би ортостой шил зүүцэн. Тэр үед яг нэг аасран гэнэ доо аавын доо тий. Аавын доогийн клипийн чахлаахтай дуулждаг ортостой юм шил зүүдэг байсан. Тэгэл Central Tower-ы Sky Lounge дотор ирлээ. Хамгийн цаадлах нь одоо тэр том диван дээр нь харахгүй шүү дээ чинь. Тэгээд зөндөө хүмүүс суудсан жижигч дамгаа бүгдээрээ суудсан оператор гаднаас ирсэн хүмүүс. Тэр хар маасан дотор хар мас гэдэг хүмүүс одоо хар хувцастай байгаа шүү дээ. Нэг ягаан палаачтай нэг юм охин сууж. Нарийнхан. Тэгсэн. Тэгээ бүр цаан сууж байгаа шүү дээ. Наа зөндөө хүмүүс сууж байгаа. Чи тийш л хараад тоо. Ингээд ажид дөрөв суудсан. Яс Андерсондоо болоод юу гэжсэгэ. Нөхөр хөвгттэй юу? Хамгийн тэгээд асуусан. Тий, яа бүр амар тэгсэн чи ариун зул юу 20 настай байсан шүү дээ. Юу ихнэр юу нөхөр тий. Тэгэл байхгүй гэл би чинь бүр унтал. Тэгэл паналдж эхэлсэн. Өдөр шингээ паналдсан. Энэ нас нөхөр хөвгтгөө. Тэгээд хөвгттэй. За яах вэ? Тэгээд муу хамтрагч бас гоё байсан. Гоё байсан шүү дээ. Тэгэхээр одоо ингээд нөгөө хосуудын дунд хоорондоо нөгөө ичих зүйл арилна гэж байдаг шүү дээ. Одоо жишээлбэл
нэгнийхээ дэргэд гэхэрхээр ингээд эвгүүч юм шиг одоо тэгээ удахаар хамаагүй болдог ч юм уу эсвэл үе яа хэрэг хийгээгүй хамаагүй. Удахаар гэсэнсээ унгахаар гэсэн. Удахаар. Бис унгахаар гэсэн. Тэнд ч бас үний юм бэ. Яг гэхэрэг ч юм уу хий гаргах ч юм тийм бас байчтэй шүү дээ. Хоёрын хувьд тийм ичих зүйл ярилцсан. Байдаг. Одоо бол одоо байхгүй. Байдаг байсан мэдээж хүн болгол айлах юм чинь тий. Хүн болгол ичдэг хүн болгол байдаг. Тийм. Одоо бол ихрэн ч гэж байхгүй унгонч гэж. Нэрээ иччихгүй шүү дээ. Чи иччихгүй одоо би эхнэрээс юу. Яагаад би иччихсэн? Яагаад би иччихсэйгүй би мэдээж албаар очиод гүү албаар тарихгүй шүү дээ. Албаар бол гоё шүү дээ. Албаар л би байцгаа. Айгуу өөдгөө. За сэли яадгүй. Найз залуугийнхаа ч ичтийм үү ичихгүй юу? Хихрэг. Иччихэл харж эмхтэн хүн бол яг бүр жоохон ичж шүү дээ. Юу нь ямар ч үед эмхтэн хүн тэрийгээ бас барьж зохицуулдаг ах хэрэгтэй юм шиг. Манай хэлж бас гэдэг. Соёлтой л байх хэрэгтэй. Сэли бол найз залуу ч юм уу мэдээж нөхрийнхөө хажууд л ичнэ л да. Миний хажууд л нэг. Чи ямар олон юмтай байна. Найз залуу ч юм уу нөхрийнхөө хажууд нэг. Миний хажууд л ичнэ гэж явах цас замтаа байна шүү дээ. Яа. Баяа л явах шиг авдөө. Нилээ том цоо идсэн юм шиг л аав шүү дээ. За тэр яг. За миний найз нэг юм асуухгүй. Тоглоомын талбайд ингээл тоглож байгаа хүүхдийн хөлөнд салхинд ингээл хийс чирэл нэг юм 10 сая долларын чек пад гэж наалтчихдээ юм байл да. Юу чи тэр хүүхдээс авах уу? Яах уу? Яадаг гинэ. Одоо тоглоомын талбай дээр хүүхдүүд тоглож илээ тэгтэл нэг салхинд нэг юм хийсэл ээж л дээ. Хийсчээснаа нэг жоохон тоглож байгаа хэрэгтэй хүүхдийн одоо шилбэн дээр ингээд наалтчих гинэ. Тэрийг харсан чинь 10 сая долларын чек байгаа байхгүй. За. Юу чи зэрэг авах уу? Тэр хүүхдэрүүгээр яах хэвээ би авахгүй бол. Тэр хүүхд бол мэдгүй шүү, уншиж ч мэдгүй хүүхд тоглож байгаа байхгүй. Тэгэл ойлгомжтой шүү дээ. Би тэр мөнгө 10 сая доллар юм уу? 10 сая долларыг би аавна. Нөгөө чекийг аавна. Тэр хүүхдийг би ээж автыг агуулад банк очино. Тэгэл яг 50%. Тэхүү амаргүй. 50%. Би бол яг үндсэндээ бол өнгөрж байгаа юм биш үү? Би народ артистэнд дараа мөнгө үдсэн. Мөнгөдөө харьж сурсан тийм болохоор гэтээ 10 сая доллар биш үү? 10 сая доллар харьж биш л тий. Гэтэл мэдгүй мөнгө 50% дээр өгдөг төх юм чи. Ээж аавд 50% нөгөө би 50% аваад. Яа тийм Аз юм чинь бүгдээр л Аз ширэлтэй байх хэрэгтэй шүү дээ. Гоё шүү. Тэр хүүхдээ хөлн алдсан багт чи яагаад авч байгаа гэдэг ээж аавд гэж шүү дээ. Бүр гэж. Хэрвээ тэгвэл хүүгээ ээж. Окей асуудаг би өгчин зүгээр. Өгчин танаа өгч яах ч висэн те тэгээ та нар зүгээр пассовисти гээл би чинь юу гэдгийг хүн чанараараа та нар өөрсдөө мэдэрэй гээл би тэгээд нээс нэг нэхгүй. Яг үндсэндээ бол би өөрийнхөө амьдралд 10 сая доллар агшаа олох боломж надад би 27 настай 10 сая доллар юу гэсэн юм фүүлэхгүй ёо. Ингэж бодох хэрэгтэй гэж бодсон шүү дээ. Тий. Гэхдээ чек бол найдваргүй шүү дээ. Би бол Америкт байхдаа ялуу чек өгч гэж. Гээл тэгдэг те яг өндөө бол банкнда хэлсэн байдаг. Миний ямар чекээр мөнгө гарахгүй шүү гэ. Тийм болохоор дандаа кэшэр эсвэл нөө PayPal-аар төлөгдөг байхгүй. Тэгэхээр бол чек бол тийм найдвартай юм шиг болохоор нэр нөгөөх нь болохгүй л яа. Тийм хэрэг тийм болоогүй юмн дээрээ бас нэг тэгээ булаацалтаад байх ч тийм алааг байхад үнэх сайхан гэдэг шиг. Тийм учраас бол димээс хэлий зөөр өг. Чи ингээл айгуух гадагшаа зүтгшээ явдаг л ахлаа Орос руу айгуух явдаг те. Тэгэд Монголоос явах бүр тэгээд Монголоо нисээд ирэх бүр чамд яг ямар мэдрэмж төрдөг вэ? Монголоос тогтдог онгоцон төр сүүлийн цаг нисгэд ялангуяа унтдаггүй. Би Монгол руу нисгэд унтчихдаг аягүй сонио. Монголоос нисгэхдээ унтчихдаг. Нааш ирэхдээ унтчихдаг. Тийм өгдлөө ирж гэнэ. Ялангуяа одоо ч хайг болсон л ялангуяа тэр яг нарууд нарц конкурс дуусны дараа. Тэгэл улаан өдөр байсан ч улаан өдөрт ваа гэж шуугаал. Эрхүүдэд ч эрхүүд шуугаал. Монгол төржс Монгол бүр амар шуугаал. Тэгэл тэгэхээр чин тэгэл хүн чин бүр ингээд солигдсон байл та. Бүр ингээд бодолсанаа. Хуучин шиг наран тул зах дээр зах руу гараад 15 минут өрөө бүүзмөс авдаг цаг үе чинь ингээд чамс таслаа хийж байгаа юм шиг зүгээр. Тийм байж болохгүй гэл те. Хүмүүс юу гिचлэх юм. Тэгээ сэлб битээр л одоо байнга цаг гарч байгаа шүү дээ. Нэр яг үнэндээсээ. Тэгээ сэлээ чийсээ хамгийн сүүл завхарж юу авлаа? Тэн кофтыг л авлаа шүү. Би зах ордог ингээд ингэчээд жилээ зүгээд тэгээд массаас үүдч юм уу. Тэгээд хувц мувцныг ч авдаг. Жижиг сажиг айрс мэрс одоо найзуудад Оросоос ийм нэг арьс явуулаач муулаач гэдэг ч юм уу тэрийг би очиод өөрөө шилж жагаад авдаг л та. Манай монголчин бас баялаг штэ. Зах гарахад бол яг гоё штэ яг үндсэндээ бол. Ер нь бүх юм байд юм шүү те. Би тэгж ойлгодсон шүү. Бүх юм ба. Манай сэлэчийн сая 4800 доллар LV-гийн шинэ гарсан загварын цэгийг наран тулаас авсан шүү те. 48 гарл болсон. Шалт авахгүй болсон. Цэлийг мэрэ авч бол бүх хүмүүс өргөл гэж бодож байгаа. Хоёр бариад хоёр хүлээ авалтан дээр барьж очиод тэгэл болсон те. За дими минь ба. Баригдаад азар юм байна. Монголыг бас хүмүүс амар брэнд бүгдээр дургу мөргө гэсэн бүгдээр амар байрдаг тий. Тийчсэн тийм.
А гэхдээ би бол ингэдэй. Одоо жишээлбэл чи брэнд бол дуртай юу брэндэд? Гүү би одоо юу гэх юм? Ингээл яг нэг тийм хүмүүсэд шүү дээ. Оймсоос ахуулаад малгай шил хүртэл ээл гээд байдаг ч юм уу те. Жишээ нь тийм хүмүүсийг би үнэхээр ойлгохгүй. Юуны төлөө? Тэр хүн зүгээр ингээл харахад өөр тэр нь одоо хэдэн сая хэдэн зуун доллар байгаа тий хэдэн мянган доллар ч юм мэдгүй. Утгагүй мэдгүй би дэрийг л авдаг байл. Гой одоо юу гэдэг нэг шилтэй нэг юу гэдэг цаг чимээг болох юм тий. Тий нэг тийм жижигэнүүдийнхэн бол миний төлөөр гой санагд. Их болохоор би ч юм хөтдөг амар ихэрэн зүтдэг байсан л да ингээл. Монголч нь алт хэмтэн байсан шүү дээ. Тэгэл народ орцгоо хүссэн яваад чихгүй. Дүүр бүгчтэй. Хүмүүс нэг хараад инээжсэн л амар урт өстэй. Шивэстэй. Баян баг гэсэн. Баян гэж бодсноо эсвэл ямар юу гэж бодсноо юу гэдгийг бис вкусны гэдэг шүү дээ тий. Жохон. Тэгээ мөнгөний ойл явахтай тэр брэндээ хэрэгжүүлэх хэрэгтэй тийм үү? Байган бол хамаагүй шүү. Тэр нь бол хүнд бас брэнд нэм байх хэрэгтэй л гэж боддог шүү дээ. Хямдханч байна, биеийн дэвтэй хин. Тийм жишээлбэл миний энэ өмсөж байгаа бодолтын үнэ нь бол 2 еврогийн бодолт гэж шүү. Тийм Америкт бол 2 еврогоор би сая 2 еврогоор байна уу? Байсан $1 бодолт гэдэг шүү дээ. Нью-Йорк асуудалгүй. Ямар ч юм аахгүй. Тэр чинь нэг намайг 2 еврогоор өмсөө явж байхад яг энийг бол Монголд өмсөө явж байгаа юм баг. Та яг аль брендийн хувцсыг бол юу өмсвөл айтайхан байдгийг би хэлж байна. Би зөв нэг зүйл хэлэхэд шүү дээ. Брэнд гэж байгаа энэ бол өөрөө ингээд нэг шалгагдсан байдаг байхгүй. Жишээ нь материал нь ч юм уу, оёдл нь ч юм уу. Одоо жишээлбэл ингээд бөөсөрдгүүч байд юм уу те. Тэгээ ингээд костюм гэдэг юм бол бид сууж өгдөгч байд юм уу те. 10 хулих костюмтэй байснаас бараг нэг брендийн костюмтэй байж байгаа тийм шүү. За айтайхан харагдаа явчих. Хийм дэгүүл хүмүүс чинь те. Би бол тэгж боддог. Тийм учраас яг юуг одоо онцлж дуртай байдیں۔ Аль брэнд? Би бол эхлээд эндээс сонсож байгаа дараа нь жоохон давж ярихгүй болохгүй болчиход байна. Зэгнэ юу? Тийм хожаа байна. Тийм мэдгүй нэг яг тэр брэнд ингээд нэг яагаад гэдэг шүү дээ. Тийм харж байгаа л тий. Хямдсан дээрээс нь л уучдаг шүү дээ. Тэгээ брэндийн талаар тий. Брэндийн талаар бүр эцээ дүгнээд хэлчихэд бол тэгэл хүн өөр таалагдж байгаа юм авах хэрэгтэй. Брэнд ч брэнд биш ч 2 еврогийн бодолт ч хамаагүй. Зүгээр нэг зүйл хүний үндсэн зарчим гэж үүдэг. Надад бол нүдний шилэл яг ойргох хэрэгтэй. Яг гэвэл хүн нүдээр харж байгаа учраас тэгээ хууль шил чинь ингээд жоохон юутай дотор мохоо ойргуулна, хараа муудуулна тий. Тэгээд ч бас тий. Тэгэл миний хараа муутцсан байж тэр ингээд. Миний найз чи бүр хууль шилийг бүр овдоор нь зүүс юм уу те? Тэгж хэлж байгаа юм уу те? Надад ч одоо. Яг л тоглож л. За. Зурмөр ахуулахад хуулийн хичээл заримдаа байна зүгээр юм гой стайл дарагдах гад юм уу те? Тэгээд яг энгийн үед бол мэдээж хайтайгаа сайн нэг. Асуулт асуу миний асуулт. Миний дандаа. За. Миний асуулт асуу. Танаа найз өсгөө чинь ингээл одоо хөдөө орон нутагт ч юм уу хөдөөний бизнес хийчлээ өөр ганцаараа гэсэн чи тэрнээсээ амар мөнгө олоод та цөм баяжаал амар болоод тэгэл ерөөсөө л одоо сэлэнгт ч юм уу те сэлэнг аймагт одоо энэ л ерөөсөө миний бизнес амар болчихлоо. Чи дуу муу наад бүх юм хаяа наашаа хүрээ дээр явлаа энд ингээд амьдрыг үлчээ бүх дуу муугаа хаяа сэлэнг рүү очиж амьдрах уу танд. Ямар асуулт юу. Сэлэнг рүү заавал сэлэнг рүү юу? Тий. За яагаад сэлэнг рүү? Яах вэ зүгээр хааж яагаад ойрхон биш шүү дархан эрдэнэт биш зүгээр нэг нэлээд хол газар л. За эсвэл сэлэнгэд тариа тарьсан байж болно эсвэл ногоо тарьсан ч юм уу. Тэр тариа нургаж байна. Би энэ дуулж л байна. Хавар тариалаад тэгээд намар ураагаад хойлоо хотлоо байж та. Яах юм хангалттай мөнгө угаасаа олж байгаа юм чинь хойлоо ингээд энэ хөдөөдөл бай гэдэг үл яах. Би хөдөө очино. Тэгтээ би тэнд уран бүтээл хийн. Тэндээс уран бүтээл хийгээд би фэйсбүүкээр ч ядахтаа тэгээд ингээд явуулаад тийм. Сэлэ чи мөнгөний төлөө уран бүтээл хийх юм уу? Үгүй. Тэгээд яг та зүгээр юм хөвгчлээ асуулт асууж үзье. Наад нэг хөвгчлээ санагдахгүй байна. Амар ядаргаатай тий. Бүх юмыг ухаал нэг хүмүүс шиг тий. Уран бүтээл ч мэдээж дуунаас хязгаарч гарч чадахгүй шүү дээ. Тийм учраас яг ийм байвал ямар байх вэ гэж бодож асуусан. Танаа хүн чинь найз хүн чинь тариа тарьд юм тий. Тэгвэл бүр толгойд иргэсэн гар тий. Бүр амьдралаас тасарсан гар тий. Би таарах нэг мастай. За. Таар ингээл аягүй гадагшаа явдаг. Гадаадд очихоор одоо жишээлбэл Америкийн хэлхлэл ярил да. Гадагшаа явахын хэлхлэл. Америкч гэж бодож шарна. Ингээ гадагшаа ч гот зарим хүмүүс ингээ эхлээд музейг нь үздэг. Эсвэл зарим хүмүүс театрт очичтой опера ч юм уу дуур балет юу юм үздэг те. Тэгэхээр та гадагшаа явахаар юуг нь илүү онцгой анхаарч үздэг юм бэ тэр улсын? Идэх юм. Би идэх юм ерөөсөө Бээжин ч очсон, хаашаа ч очсон. Тэн чи гайд өгдөг л та ингээд оюут өмнөд. За идэх юмтэй энгийн гадаа идэх хоол үүдээ шүү дээ. Хот-дог мод хийвшүүд тийм нэг мөнгөн гэж байж. Жижигэн тий. Тийм юм хоол хаан зардгийн тийм гудамжрал тэр юу вэ?
Local food. За яг муу эцнээ сайн хүн явснаа. За тэр ч. За тэр яг одоо яг өөр юм яриа. Би ихтэй одоо сүүлийн үед зээл нэг тийм хот мот нэг тийм сонирхох тийм яг үнэндээ зүгээр өнгөрч байгаа юм шүү дээ. Үнэхээр үзээ дуусчлаа. Вау, чи хэдэн орноор явсан? Чамд ямар юм. Чи ямар муухай хэрэг. Язаагатай тий. Харилцаа байхгүй бас нэмэгтэй хүнтэй харилцааны даал уурлаг хүндлэл бүрний залууд юу ч байхгүй гоц. Яа тэгэл энэ хотны найз учраас би найзтайгаа хамаагүй ингэж ярьж олж байгаа. Ерөнхийдөө байгаль их үздэг боллоо л доо сүлээд. Монголынхаа нь? Яа чис гадаад яриадсан үстэй. Йоо ингэ найз мэз гэж жоохон зарайгаар өөдөөс. За яах вэ тий. Хот мот гэхээ болцоо гээ үсттэй ч юу. Харин зөвөр хот жоохон тэр нэг сонирхолтой санагдах болчлаа шүү дээ. Тэгвэл байгаль лээ. Ер нь байгаль одоо жишээл Америкаар явлаа гэдэг нь жишээлбэл National Park үү те. National Park гэдэг маань яг орчуулах юм бол National Park биш одоо нөгөө юу болж байгаа байхгүй нөгөө National Park гэхэр чинь одоо нөгөө дархан заас газар монголоор орчуулах юм бол дархан заас газруудаар явж гин те. Ерөнхийдөө бас зөндөө үзсэн. Чүхрээр нисэж гин те. Йоо үзсэн өнөхөр үзлээ сая нэг үзлээ. Гоё юм. Инструктортэй. Өстой гоё юм байна. Ганцаараа. Би Америкт юугаараа хүнтэй өсөрж ирсэн. Тэгээ энэ удаа бид нар сая би 1500 евро төлөөд тэгээ 12 хоногийн сургалтанд суугаад тэгээ ганцаараа өсөрсөн. Тэгээ тэр 1200 еврод болохоор 10 өсрөх орсон мэт юм бэл 10 удаа өсрөх нь. Айгу боломж юм нэр гоё. Тэгээд ер нь шөхрөөр өсөрсөж байгаа хүн бол яг хоёр варианттай гэж байгаа. Нэг нь бол за ахаад өсрий гоё. Нөгөөх нь бол за боллоо одоо. Яг 50% гэсэн. Чи үзээгүй те. Би Тарзанаар яаж Тарзан гэж нэг хүлээч нэгэж холбож байгаа гэдэг дүр. Ундаг уу? Тэрийг үзсэн. Яг гэсэн болио гэсэн. Сүнсэн яг дотор муухай айгүй орох юм лээ. Ингээ хүлээж холбочж байгаа шүү дээ. Тэгээд ингээ хүлчин хүлэхгүй нэгдүгээр хамгийн ихний эвгүй мэдрэмж. Тэгээд дараа тийшээ ингээ очиод ингээ хоёроос барихлаар яг мод шиг ийм болчихж байгаа юм чинь. Тэгээд ардаас нь хүн түлхнэ гэдэг айц хоёрдугаарт. Тэгээд үсрэх гэж гар марчисдэх нойн нойдон болж байгаа чинь. Тэгээд дөрөвдөх нь мохоо түлхт юм бэлээ. Өсрөхгүй ингээ дард оош хүлээгээд байгаа ш нөгөө хүмүүс нь бүр сурцсан зүгээр ингээ түлхчихэж байгаа. Өмдөндөө шээчдэг гэсэн шүү. Тэгээд нисэн тийшээ нисэхтэй амар гоё. Ингээл бүр адреналин ингээл ягаад. Тэр ингээд трос ч доошоо буугаад татагдаад буцаа татагдахлаар толгоогоор доош харцсан байх чинь ингээд нөөний бүх юм чинь гэлцсэн. Айгу муу болд юм билээ. Тэгээд чамаг дээшээ буцаа гэдэг татсан чи доош толгоо ингээд. Би яг анхныхаа удаа ганцаараа буух гээд ингээд чи нөө GoPro гэ камерад ч тийм. Тэгээд хоёр нэг уунгэр хоёр баг ингээд хамт үсрэх гээд ингээд онгоцон цугаа явчихсан чинь GoPro ингээд булаацалтаацсан. Нөгөө хоёр хоорондоо би аав чи аав гэл. Тэгэл ихтэй ингээл над руу дамжуулаад ингээл алцганаалсэн тэр хоёр. Тэгэл би чи нөгөө нэг бас цонгом ухаар юм харцах санаатай ер нь болж ийн өндөр ингээд гар дээр хараад ирсэн. Нэг ингээл GoPro-го булаацчихсан хүүхэн шууд юу онгоолгосон хоош өсөрчдөг шин. Нөгөө онгоцны хаалга онгоолгоод тэр чин залуу нь маа өсөрсөн. Тэр чин тэнд байсан хүмүүс өсрөөд ганцаар онгоцны. Өсрөөж чи. Тэг ямар ч нөө сэтгэл зүйн бэлтгэл байхгүй. Яа юм уу шүү. Чи үтсэн чи бүр амар яатсан. Тэг би яг яагаад өсөрж байгаагаа нөгөө тавиагүйгээ тэгвэл шүү дээ. Нуснаа алдчихдаг шүү дээ. Амар үслээл гар дээр камера хийцэн хашгаа тэр мэрлэг бас юм яриад байгаа байхгүй. Яг доошоо чөлөө дунд чийж ихтэй бол юм яриаггүй. Юу юм яриагтай. Гэсэн шихэр дэлгэцтэй дараас юм яриад байгаа юм. За ер нь гоё яа нэгс чинь юм лаас. Да бэлээ. Йоо, за тэр яах вэ? Тийм болохоор л би тэрийг тавиаг байхгүй. Нэг амар хөвчлөлтэй юм санагдчихлаа бас. Нэг шин жолооч ингээ явж гин. Тэгээ ингээ хажууд нэг их ч нэг эмхтэй суудсан. Тэгсэн нөгөө жолооч чинь наатаж гин гинэ. Тэгсэн чинь нөгөө нуснаа чад нэг шилнээр наалтцсан. Тэгсэн нөгөө нэг залуу арчих гад гөргөнд одоо машин шиг арчих та машин. Өөрөө тэ. Би биш. Хизээ жолооч боллоо. Давно. За. Би бас тийм юм хэлтэй. Бас носоо. Юу амар дуучин баггүй нэг дуучин өнтөө ганцаараа машинтай явж исэн байна л да. Тэгээ машинаа өрөөд явчихсан чинь гинт ингээд толондоо харсан чинь бүрстэ амар сэгсээс үстэй араас нь дагаад гүйжсэн гинэ. Хаач чи бүрстэ хаазаа дараад мөхтлээ дахиад жалган малгар руу орох гээд тэрөөс ингээд дахиад харсан чи дахиад ингээд дагаад тэгээд зогссон чи нөгөөт нь байхгүй болцсон гинэ. Тэнгүүт ерөөсөө л энэ амар гүйдэлтэй газар юм байна. Би одоо энэ тийм бол айгүй жалгараа өнөд өгөх юм байна. Энэ намайг яг алах гэж байна гэж бодоод
Ер нь яасан ч ядлын өчтөд байгаа. Тэр урд тавьчих дахиад нөгөө тугаар тэгсэн чи өөр хэмтэй нөгөө нэхийнх нь юм нурагдчихсан. Тэрийг тэр өгөөдэй гэж тат тэнгүүд эхлэхгүй болохоор ч мэдээж нөгөө тэнгүүд бууччих тээ. Айс үнд аргал хөдлөнө гэдэг л. Оросд улаан үдэд Орангой гэдээ явдаг зам дээр гүйдэл байдгийг. Чи харсан уу тэнгүүд? Тийм ингээд амар бороо ороод тэгэл нэг таксист нэг хүмүүний хөрөгч буцаа явж байгаа тэр замаараа явах юм бол арай хурдан явдаг өөр зам байдаг. Тэрнгүүр баг хүмүүс явдаг юм л. Тэгээ яг тэр шүн тэр замаар мэдгүй яваад авсан ч л. Зам дээр амар бороо орол. Тэгсэн зам дээр нэг юм улаан юм тийм юу лакан цог өмссөн нэг юм хитээс хос чинь гинэ амар өндөр өсөд байгаа юм бол амар гоё амар. Тэр нөгөө агчин зогсоол сайхан сэтгэлтэй аг зогсоол хааш гисэн миний дөө гэж чинь хот руу гэл гисэн юм байна л. Тэр заа суучих гэж суугаад яваа. Тэгэл нөгөө ах чинь машин доонтох нь үл юм яриалаа. Нөгөө юмхтэн дугаа суулна. Эвдэрээс юм ярихгүй болохоор заас юм ярихгүй мандаа гэж бодоод хөгжим тавья да гэж бодоод. Тэгээд энэ ч нэг одоо нарны юу шүү дээ тий. Нарныхаас ингээд диск хийж тэрнээс нэг диск авах гэсэн чинь машин барьж байгаа шүү дээ. Диск унгаагаад хөл рүү. Тэгээд ингээд авах гэсэн чинь хөлнөөс нь доош ямааны тураас. Тэгсэн чинь нөгөө ах чинь ста пал гэл өгсөн гэдэг дотор. Тэгэл ингэснээ нөгөө туураагээд харангуудаа хаалгыг ангаалгаад нөгөөд чинь чууд тэрэ гаргацсан гэн. Тэгэл өстөө хаалгыг савлцлаа багч өстөө. Би харсан юм шээс хит юм жинхүү нэг. Мэдгүй тэгэл өстөө хаад гიშгэцгэс. Тэгэл гიშгээл өстөө нэрээ яваал хаалганд хаагдаад тэгэл өстөө нөгөө ах чинь жоохон тавьшраад ингээл яваал ингээл ясэн чил хажууд иж гарсан нөгөө нэг хажууд нь тавьчихсан даа. Тэгэл нөгөө ах чинь өстөө дахиад арайс нэг юм гэрэлтэй зам амруу орж морчж алга. Тэгээд өстөө тэр бол Шанелийн шин зөгрөнд дүүпүлээс за тэр жахаа. Стадэрэ галзуурхаш гисэн гэсэн үсмэсэн цааж магараас ёо тийм амар тий. Ямар эр хүнийг эр хүн гэж боддгийм бэ? Чиний өөрөө чинь хувь хүнийг бодлоо. Эр хүн шиг эр хүн дуу мөртлээд төв шүлэгч. Ямар хүн ихлээр тэр хүн эр хүн гэдэг нь хэлсэн дээр баха. Ямар хүн гэх мэдгүй. Та хоёроос хоёулангаас асууж байгаа шүү. Одоо жишээлбэл чиний ингээд толгойд байгаа яг л Монгол дээр ч юм уу, Орос ч юм уу, дэлхийн ч юм уу те чиний бүх дотоод ертөнцийн энэ л чинь эр хүндээ гэдэг тийм эр хүн чиний хувьд тийм бэ. Тэгвэл илүү ойрох юм те асуулт наа. За энэ social media мэдгүй энэ ерөнхийдөө social media гэсэн сайн. Тэгээ одоо энэ интернет те бүх одоо энэ хэвлэл мэдээлэл дээр олон нийтийн олон улсын тэрэн дээр бичдэг үний юм бол би бол хувьдаа одоо амар банал нэ гэж магадгүй. Гэхдээ Brad Pitt гэж бодож байна. Эхнэр нь ингээд өвчмөч тусаад янз бүрийн болж байгаа чинь тэр бол ир хүн үнэхээр ир хүн. Жанна Фрискигийн нөхөр нь ир хүн. Жанна Фрискиг мэдгүй ямар болсон амар хөөрхөн амтан айгүй гой дуучин айгүй гой бүсгүй байхад тархины хор тавдар тусаад амар болсон одоо бүр танихдахын аргагүй болсон. Тэгэхэд нөхөр нь тоо хоёрын коллега тэгээ бидний коллега жүжигчин дуучин хөтлөгч хамгийн гол профессионал хөтлөгч ажлаа хийгээл явж байгаа эхнэрийг аврахын тулд Константин Хабенский гэдэг Оросын гой жүжигчин. Эхнэр нь хор тавтартай болоод өнгөрөхөд 4-р стадий болсон байж хахад ажлаа хийгээд кинон тоглоод бүх олж ирсэн мөнгө төр эхнийхээ эмчилгээнд хийгээд дийлээгүй эхнэрээ алдсан тэр хүн эр хүн. Тийм үнэлэр хүн гэж хэлдэг. Өөрийнх нь л биш хүний төлөө идэг. Тэ? Эхнэрийн л. Гэр бүл хайртай хүмүүсийнхээ төлөө юмаа зарцуулна гэдэг бол тэр үл зүгээр л байглаас зайсан ген байгаа л юм гэж би ойлгодог ш. Тэх ёстой байхгүй. Ер нь ямар ч үе хүндч вэ, ад жаргалтай ч амьдрч вэ, мөнгөтэй төгрөгтэй ч ямар ч үед хүн гэр бүлийнхээ төлөө, хайртай бүхнийхээ төлөө бүгдийг зарцуулах тэр бол угаасаа л байглаасаа бурхнаасаа байдаг баха. Зүгээр яг эр хүн гэж ямар хүнийг хэлэх вэ гэж одоо чинь нөгөө түрүүний ярьдгаар Brad Pitt ч юм уу эднэр бол мэдээж яг нөгөө түрүүний миний тэр хэлж байгаа категорид орж байгаа тийм. Аливаа юмыг маш олон талаас нь тунгааж бодож чадах тэр хүнийг л би жинхэнэ эр хүн гэж. Владимир Владимирович Путин. Путин ч манай нөгөө ингээ тэр биш аа. За тэгээд үйлсэн гэсэн. Үйлсэн юм уу? Эсвэл нүдэнд нь морсон юм уу? Ойлынхаа юм биш угаасаа. Яа. Над руу мессеж бичээд. Надтай болцъё гэдэг бүр ёо гэж. Тэр нэгтээ миний утсыг Путинг хадгалсан байна. За
Яг үндэ бол Путин бид хоёр ч айгүй холбоостой шүү дээ. Тийм үү? Холбоостой шүү дээ. Таних үү? Яг тэгэхээр чи би чинь ерөнхий сайд гэдэг хамтлаганд дуулдаг байхгүй юу? Путин ч бас ерөнхий сайд байсан шүү Тийм шүү дээ. дээ. Тэр үедээ биднийг авч явдаг байсан байхгүй юу? Наашаа цаашаа. Тийм манай нөгөө дуучдад ингээл дуу тайзан дээр дуулж ахт нэг бүтлгүй юм янз гарч яддаг хгүй. Зарим нь болохоор тайзан дээр дуулжснаа ухаалж унаал. Нэг дуучин тэгсэн юм аа унсын. Зарим нь бүдэрч унаат ч юм уу. Яа ядраач. Би жишээлбэл дуулж байгаад ялаанаас чам руу орж гаж. Өнгөн осорогдаад задарч бадраад амар инээдтэй юмуд бас болдог байхгүй юу? Чамд ямар тийм бүтлгүй тийм болжсэн нь? Жоох мах болж ирсэн. Юу болжсэн? Энэ баг шиг нуснасаа госроо дөө. Тайзны бүр хаан лээ бүр маань дөнгөж улаан өдөр бид нар ч гэр бүлээрээ улаан өдөр очиод тэгээ циркийн байгуулж өгөө. Тэгээ тэр цирк үчин костюмч байхгүй Спартын Adidas костюм үүссэн тийм циркийн жүжигчд. Тэгээ бид нар ингээд Бурятийн ингээд жижигхэн тосгонуудаар явж тоглолоо. Тэгсэн чинь нэг амар дээр үеийн бүр ингээд банзнууд нь ингээд бүр саарл өнгөтэй болцсон бүр ингээд хуучраад хатаад тэр нэг тайзан байна. Тэр тайзан бид нар тоглож байгаа. Тэгэл би ч нүсээ цирк өсрөөл сайл тэгэл яасан чинь нэг хөл энэ баруун талын хөл маань тийш цөмрөөд байна. Тэгсэн чинь хүмүүс инээ өвдөж байгаа шүү дээ жишээ нь. Зөв шүү дээ тийм муухай. Амар өвдсөн тэгэл хүмүүс хаагаа инээ шог ингээл би чинь тэгэл тэрнээс аягүй баанцсан. Тэрнээс хойш би сте тайзан дээр хас амар яан маань ингээл амар хяналттай байсан. А гой хөгжилтэй гэх юм бол манай премьер министр хамтлагтны гой хөгжилтэй бас. Курск хотод очоод талбай дээр хотын баяр нь болж байгаа. Хэдэн мянган хүн байгаа мэдгүй. Гэрчгээр гараад ирсэн. Тэгэл премьер министр гэж бид нар гарч ирэл дуулаад эхний дуу явлаа, хоёрдугаар дуу явлаа. Тэг чи манай нэг Вася гэдэг хамгийн бүтлгүүнд яасан мэдгүй тайзан дээрээс ингээл бацааны гэж орилол эхлэв. Яач юу гэлсэн чи би болохоо л яач юу нөгөө ч цухтаач тайзнаас буугаад нөгөө стадионоос бүр цухт ингээд гүүж байгаа хгүй бид нар харж байгаа шүү хүмүүс суудсан тайзан дурт нөгөөдг нь ингээд буугаад гүүж байгаа нөөдрөө. Тэгээ гарч ирээгүй. Тэгээ бид нар 30 минут тоглож байгаа бүч зорлоо. Файс яаж ч чигс нөгөө чинь жоглон зүүцсэн. Тэгээ тэрнээс хойш тэрээс амар. Тэгэхээр Басигийнхэн дуулах юмнуудыг та нар өөрсдөө нөхөд дуулчихна гэсэн үг. Дуулж штэ тэр. Сонсож байгаа юм шиг тэр чинь юу гэдгийг 5 жилийн дотор нэг програмаа ингээд явна тэгэхээр чинь биеийнхээ бүгдийг нэг нь мэдээж чи янз янзын гарна би өвчин тусна халуурн тэгэл одоо юу гэдгийг гарч чадахгүй бол би тэрний орно. Тэр чинь тэгэл явчихсан нөхөөл. Тэгэл амархуу миний хэсгийд болоод би заримдаа амархуугийн хэсгийд болоод тэр чинь бас өрсөлдөнө. Хоороо дотроо өрсөлдөн шүү дээ. Хэрвээ та өвчин тусаад би таны хинд болох хинд болох би гэж бүгдээрээ. Яа тэгэхээр нэг амбицтай бүгдээрээ гар баяглахаа бодоод. Бас илүү дууж чадхаа бодоод. Чи амархуу ингэж чаддгүй. Одоо жишээлбэл сэлэтэй ингээл айгүй таарамжгүй харцаатай ингээл ингэж байгаа мөртлөө та хоёр ингээл саллаа штэ. Салаад дөнгөж иргээл өө сайн уу гэдэг чи надтай зүгээр ажиллаа ярьж чадах уу? Чадна. Пөөх тийм үү. Тийш штэ. Лавгаах хэлдэг гоё штэ. Сонсноо тэр Монгол найзууд хүмүүс гэж. Өнөөдөр тэгэл бас маргааш нь хаа найзаа хэлэх хэрэгтэй штэ. Биш. Та хоёр ингээ хоорондоо ингээ айгүй таарамжгүй асуудал үү тий. Одоо чигээ айгүй бухимдчих штэ. Сэлэ таар ингээ жоох ийм болоод бухимдаал эргээл надтай яг зүгээр ажиллаа яриад тэр бухимдлаа гарахгүй надтай зүгээр ажиллаа ярьж явж чадах уу? Би өөрхөн талаас болж өгөх бухимдал гэдэг ингээ яаж н барин. Гэхдээ мэдээж тэр хүнийг яах юм би харна л да. Тэ? Хэрвээ тэр хүн надтай бас ингээ өрөөсөө муу харцаад байгаа юм. Би зүгээр. Чи өөр хүн та нар яах гэж сэлэ таар яах гэдэг чи ойлгосон биз дээ. Хэрэглэгүүтэй араар за нэг ууч нэг энэ оюун ухаан сайжруулах Францын бадрын найр. Тийм харилцааны тал дээр юу гэж боддог вэ ер нь? Одоо чи лефтэнд тэрүү ихчтэй ингээ жоохон онцгой болоод ингээ наашаага орж ирэхдээ жоохон онцгой болоод орж ирж байна уу? Тэгж ааш чадсан мэдэгдэжсэн тий. Фүү гэж би болж өгөл тэгдэлтэй. Тэгдэлтэй. Гэтэ гарахгүй наа ер нь бол айгүй гоё л шүү дээ. Гаргана, муухай зан гаргана хинд вэ гэхээр ойрынхаа хүмүүст татдаг. Найзуудтай аримзуулдаг. Яа нэ тэгэхээр яах вэ? Тэгэхээр яахлаар гэхэлээ дуу болчихно тэгэл дуурж муурахгүй ингээл ингээл хажууд байдаг юм мэдээж хэцүү байдаг л та. Яатсан чиг л. Яач гээл тэгэл нэг сонир болчихдаг. Гэтэ яах вэ? Ингээл цаг өнгөрөөл шүү дээ ингээл бүхэндээ суужснаас за тэр үнтэй агш тааруулахгүй юм яаж мэдэх тий. Хэрвээ найзууд нөхдөй бол өөрөлдөө мэдээж. Тэрнэр бол мэдээж байнгын эвлэрэн эвлэртлээ бүхэндэж байгаа. Залуучуудтай би нэг л юм хэлмээр байна л да.
Уриалгуу тий материал уриалгах шууд өөрийн санаачлага хэлэх шийдсэн юм. амар гоё нэг бодол санаа байдаг. Тэрийг үнэхээр ингэж юу гэдгийг боловсроосаа өөр маягаар үгчлээ. Үнэхээр биелээсээ тий энэ байдал. Манай ингээл ус төрмөр гэл их хурлын гişмэш нь зөндөө хүмүүс шүү дээ тий. Ажлаа хийж байгаа хийгээгүй янз янз л хүмүүс байгаа тий. Тэднэрээс тусдаа залуучууд бүгдээрээ ингээд аягүй нэгдмээр байна. Залуучууд бүгдээрээ аягүй нэгдээд өөрийнхөө бодол санааг энэ улсын төлөө, Монголын төлөө, ирээдүйн төлөө хиймээр байгаа. Яаж? За нэгдүгээрт ингээл биднийг хамгийн чухал асуудал миний бодлоор хамгийн чухал асуудал нь залуучуудын бодол санааг аягүй хүлээж авах тийм байдлын арай л анхаарал болох хэрэгтэй юм болов. Тэгвэл ингээд өөрсдөө бүх юм яг биднээс бол хинч асуухгүй шүү дээ. Тэгээ залуучуудын бодол санаа бол хинч. Тийм биз дээ. Яг юун дээр л байна л да тий. Яг юун дээр залуучуудын бодол санааг сонсомоор байна. Би ингээд жишээ нь ингээд Оросд олон жил амьдарчаад Монгол руу хурж ирээд ингээд яхад ингээд ийм болчоосоо ингэчээсээ тэгчээсээ гэсэн юм зөндөө байна. Жишээ нь ингээд Улаанбаатар хотод дор хаяж GPS навигатороор би ингээд хот дотор явъя гэхэд хамгийн наад зах нь байшин дээр хідгээр байрыг ямар гудамжийг гэдэг юм байхгүй л байна. Ийм жижиг асуудлыг яагаад залуучууд бид нэгээд хийж болдгоо хотын төлөө хотыгоо гоё болгоод бид нэр өөрсдөө биш хүүхдүүдтэй тий одоо юу гэдэг хүүхдийнхаа өөрөө бид нэр гоё болгож өгдөг шүү дээ байранда тий хүүхдтэй ингээл гоё телевизэр гоё авч игэл тэрнтэй адилхан ингээд Улаанбаатар гоё болгочих юм бол амар гоё. Миний бодлоор би тийм хотод амьдрахыг хүсэж чинь залуу байгаад 25 26 30 хүрээс би тийм хотод амьдрахыг хүсэж чинь. Гэхдээ би Монголд амьдрахыг хүсэж чинь. Би яагаад гадаад ч тийм кайфыг авах хэрэгтэй. Монголд би тийм кайф. Энэ хотын дараамаар байна уу? Хийж байгаа. За. Байна. Үнэхээр ах байна уу? Үйл ах энэ дэр байна уу? Зам амыг бол би хороолын тэр ээж аав нь амьдэрдэг тэр одоо 3 4 хороолын зам амыг бол гоё л болгосон. Уулзар мөчнөө жил тэр ийм том өргөн зүгээр л нэг юм ургааж байгаа. Амгүй би уучлаарай. Нөгөө нэг хаяг маяган дээр залуучуудын саналыг яаж авах гэж байна лээ? Гэхдээ тэгэл уулзч байвал ажлын хэдэн хувийн бүтчлэн гэсэн үг баг л та. Тийм болохоор тэр ажлыг ярихлан тийм санаачлаг хэлэх хэрэгтэй юм байна те. Бид нэр одоо жишээлбэл ингмээр байна, тэгмээр байна гэдэг доо хоолой явж их хэрэгтэй юм байна те. Тийм. Хүрэлцэн ирж одоо бид нартай гоё буу хаалсанд маш их баярлалаа. Тэгээ CD-гээ бэлгэлээ. Баярлалаа. 26 27 те тоглолтын дээр 26 27 тийм. Энэ одоо нөгөө Transfer Factor те Energy Go-Stick-ийг угаад амар хүчтэй болоод тэгээ тоглолтоо үзэх юм шүү дээ. За гэр бүлүүд талаас уриалах гэлчээд тийм бүгдээрээ гэр бүлээ хайрлаарай. Гэр бүл аз жаргалтай байвал улс аз жаргалтай. Улс аз жаргалтай байвал тэгэл бид хүн бүгдээрээ өөртөө аз жаргалтай байна гэсэн уриалгыг хэлье. Бид нэр бүгдээрээ аз жаргалтай гоо дэлхийн аз жаргалтай наа. Том юм ярьдаг те. За одоо би уриалга хэлье. Йоо наа самар мамраа гудамжин цөмхөө болчоо чи. Ямар заваа юм. Энэ гудамжаар явж байгаа хүмүүс залуучууд. Тэ энэ чихвж михвж зүүж явдаг одоо болцоо чи. Нэг л их чихв зүүсэн хүмүүс. Үгүй чи контрол гадны юм юу одоо сонсож явах хэрэгтэй шүү дээ. Төмөр дээрээс унсан юм чинь. Дээрээсээ чихв зүүсэн явжсанс болоод холдооч гэсний сонсоогүй байна. Машин тэрэгтэй хүмүүс сигнал чинь явж ийн ингэж тэгж. Тийм учраас чихвч зүүсэн самар зөмсөн хүмүүс л гудамжаар их болох юм. Тийм болохоор за сонслгүй л яг та нар минь сонс. Нэг чихэндээ хийгээ сонс те. За цөмөлгүй л яг уут муут руугаа одоо хог могоо хийгээд нэгэл цөм. Хоёрдугаар ч тэр самар мамартаач гол нь шүү дээ. Бид нарыг тойроод маш олон бактериуд байдаг гэж ангаах ухаан ярьдаг тий. Одоо чинь хүнтэй гар барих ингээд их нүл бактери тэгэл ингээд амруу байя гэл ингээд шармаар өвчин ч одоо тэрнээс шүү дээ. Залуусаа гоё ухаалаг байл та. Ой юу ярьсан байж байгаа. Univision. Univision, Unitel та бүхэндээ баярлж байгаа. Бид нарыг дэмждэг. Дандаа үндэсний компаниуд дэмждэг тий. Одоо жишээлбэл үндэсний компани бид нарыг дэмжиж ийм буу халт хийж гин, амархуу ирж гин. Энд чинь тэгээд одоо энэ нэвтрүүлгийг тэр компаниуд дэмжээгүйсэн бол Unitel Innovation дэмжээгүйсэн амархуу ирж нэвтрүүлэг болохгүй л байхгүй тий. Тийм учраас Unitel Innovation-д баярлалаа та бүхэн.